Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья зэрэг гамшигаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдал шилжсэн хугацаанд нийслэлийн зам засварын ажлыг эрчимжүүлэхийг үүрэг болгосон. Тэрээр өнөөдөр төв шуудангийн уулзвараас инх тайвны гүр хүртэл хийгдэж байгаа зам засварын ажилтай танилцлаа. Замын заацаар улсчиг орж эвдрэл үүсдэг. Замын заац засах ажлын суур эвдрэл үүсгэс сэргийлдэг гэдгийг хэлж байна. За өнөөдрийн байдлаар инх тайвны өргөнжлөө, Чингисийн өргөнжлөө, Нарны зам, Их Тойруу зэрэг гол замуудын засварын ажлыг эхлүүлээд байна. Тэврийн хэрэгслийн хөдөлгөөн ихтэй үед зам засварын ажлыг шүнийн цагаар хийдэг байсан бол одоо тэврийн хэрэгслийн хөдөлгөөн багуугаад бол зам засварын ажил эрчимтэй явагдаж байгааг онцоллоо. Хөшөө ордог тасарсан COVID-19-аас шалтгаалсан эдийн засгийн нөхцөл байдал хүндэрсэн ажгүй нэгжийн орлого одоо эрс буурсан. Одоо энэ үйл ажиллагаанууд нь явах ямарч болцоо байхгүй шүү дээ. Аль болох бид нар сайн нэг хэсэгт явуулах гэж үзлээ. Нийгмийн эдийн засаг, хотын эдийн засгийг сэргийх тал дээр одоо шавхан аргамж авах. Энэ иргэдийн халдваргүй одоо энэ зоонд бас оруулах. Тэгэл давхар олон ажил. Яг нэг талаа болохоор эдийн засгийг дэмжихлээр халдварын тархалт нь нэмэгддэг. Халдвараа хамгаалахар эдийн засаг нь одоо дагаад унцдаг. Ажлуудаас одоо шуурхан амжуулаад зохицуулаад хийж болох хэмжээнд нь тулч нь хийх хэрэгтэй. Тэгээ бид бүхэн бол мэдээж энэ санхүү мөнгөтэй холбоотой төсвийн тодорхой орх үеэр нь одоо бас энэ юуны замын хөрөнгө зам засварын одоо ажиллагааны засвар хөрөнгийг нийслэлийн төсөл дээр бас тавьхын тавьж өгөх. Ийм ажлуудыг л болохоор бас бид хийн. Тэгээ тооцоо судалгаагаа яралт оруулж ирнэ. Өчигдөр төв шудангийн уулзвараас 104 зам хүртэлх замын 1-р игнэнээс бусад хэсгийн засварын ажлыг хийсэн бол өнөөдөр 1-р игнэний засварын ажлыг дуусгахаар дөрвөн баргад ажиллаж байна. Нийт 188 мянган амметр замын заац нөхөх ажлыг 14 оны хугацаанд хийж дуусгана. Технологийн хувьд бол мастагаар хийдэг төрдөг тоног төхөөрөмж бол бий. Гэхдээ энэ битмөр гагнаас заац хийж байгаа нь бол яг хэн гар аргаар хийдэг технологич байгаа. Энэ дансаар хийдэг энэ асуудал нь бол хүний хөдөлмөрийн бүтэмжийг сайжруулад нөгөө халуун битмч нөгөө цаг тоо тухайдаа нөгөө хөрчгөөд байдаг. Тэгэхээр данх бол маш хурдан сэлгээд ингээд богино хугацаанд хөдөлмөрийн бүтэмж бас өндөртэй байдаг. А ер нь бол ганцхан Монгол гэлтгүй ер нь бол их газрууд одоо бас данхаар хийж байгаа явдлууд бас байгаа. Нийслэлийн 64-ийн 33 гол гудамж замын 300 мянган амметр замын заац засварын ажлыг хийнэ. Мөн шаардлага хангахгүй болсон тэмдэг тэмдэглэгийг сольж угааж цэвэрлэж байна. Коронавирусын халдварын улмаас манай улс энэ сарын 10-ны өдрөөс эхлэн хатуу хөл орооны дэглэмж шилжээд байгаа. Хатуу хөл орооны дэглэмж шилжсэн ч халдварын тохиолдол өдрөөс өдөрт нэмэгдсээр байна. Тэгвэл хөл хорооны төгсгөл үед халдварын нас баралт нэмэгдэх эрсдэлтэй гэдгийг халдвар төвчин судлын үндэсний төвийн захирал Баттур мэдээллээ. Эрүүл мэндийн яам халдвар төвчин судлын үндэсний төв хөл хорой тогтоож эхлэх саналыг 28 хоног байх нь үр дүнтэй гэдэг байр суурь барьж байсан. За одоогоор 15 хоног хөл хорой тогтоосон ч ойрын хавтал болсон хүмүүсийн илрүүлэлт халдварын тохиолдол нэмэгдэж байгаа. За хөл хорийн төгсгөл үед халдварын нас баралт нэмэгдэх эрсдэлтэй байгаа юм. За магадгүй халдварын тохиолдол буурахгүй нас баралт нэмэгдвэл дахиж хөл хорих шаардлага гарна гэлээ. Магадгүй хөл хорийн одоо төгсгөл үед илүү одоо олон нас баралт гарах юм магадлалтай. Тийм учраас бид нэр ард иргэддээ бас энэ нөхцөл байдлыг шууд хэлхэн зүйтэй гэж бодож байгаа. Магадгүй хөл хорионы төгсгөлд энэ тохиолдлын тоо буурахгүй нас оролтын тоо нэмэгдсэн үед бид нэр дараа дараагийн арга хэмжээг авах зайлшгүй шаардлага байж байгаа. Өнөөдрийн байдлаар манай улсад коронавирусын халдвар бүртгэгдэж эхэлснээс хойш хамгийн олон буюу 1220 тохиолдол